Би та бүхэнд нэг сони юм танилцуулах гэж байна. Монгол хүн Монголын хаан утагаар, Агангийн хаан утагаар, Арцын хаан утагаар ариутгадаг язсан шилтай. Авч явахад авсаархан, үгүй авээчсэн хойно, анг сэнгэн сайхан ариутгалын нэг бүтээгдэхүүнүүд юм аа. Үндэснийхээ үйлдвэрийг дэмжсэн төдийгүй өөрсдөд чинь бас эрүүлэн кийн уян болох нь аа.